Эрхтотор сарын 1-ээс улсын хэмжээнд анх удаага цахим гарын үсэг нэвтрүүлэх гэж байгаа. За ингэснээр төрийн байгууллагууд мөн иргэдийн бүтээмжийг нэмэгдүүлж зардал хэмнэх бүрэн боломж бүрдэнэ гэж харж байгаа юм. Цахим хөгжлийн хурдсгаар хилэлцүүлэг өнөөдөр боллоо. E-Mongolia системийг 2020 онд нэвтрүүлснээс хойш нийт 76 тэрбум төгрөгийг хэмнэж чадсан гэсэн тооцоо гарчээ. Захим гарын үсэг нэвтрснээр яг үүнтэй адилаар тэрбумаар хэмжигдэх зардлыг хэмнэх боломж бүрдэх юм аа. Ганцхан гарын үсэг зурулахын төлөө хамаг цаг зав авардаг, цаас хөвлөж, мөнгө урсгадаг байдлыг халах гэж байна. Тэгэхээр захим гарын үсэг энэ олон жил энэ хувь хэрэгжээгүйгээс болоод бид нар маш олон одоо финтек бизнесүүд, стартап бизнесүүд дээр төвөг болчихсон. Яагад гэвэл цахимжуулаад идэг бизнесээ тэгтэл та ирд гарын үсгээ зур гэдгээс болоод ялгаагүй одоо энэ салбарын бизнесийн онцлог нь гарч ирэхгүйс. А одоо бид нэр гол одоо манай салбарын суур 4 хуулийг өнгөрсөн жил баталсан энэ дээр нийтийн мэдээллийн хууль, кибер аюулгүй байдлын хууль, хүний хувийн мэдээлэл хамгаалах хууль, тэгээд цахим гарын үсгийн хууль. Цахим хөгжил харилцаа холбооны яамнаас цахим үндэстэн бодлогын баримт бичгийг боловсруулсан байна. Цахим шилжилт хийхдээ мэдээллийн технологийн чиглэлээр ажилладаг хувийн хвшлийн байгууллагуудыг төлхөө оролцуулахар зорж байна. Өөрөөр хэлбэл төрөнд бодлого гаргаж, компаниудын ажил хэрэг болгодог байвал аль аль талдаа ажлын байр бий болж, эдийн засаг сэргэхэд эерэг нөлөөтэй гэж харж байна. А яагаад цахим төр байх хэрэгтэй вэ гэхээр үндсэндээ бол одоо энэ авилгал, хээл авахул, хүнд суртал, ил тод байдлыг бол бид нар зөвхөн цахимжуулж ажил одоо энэ байдлыг бий болгоно. А тэгэхээр үндсэндээ энэ яамны одоо гол зорилго бол одоо 24 он гэхэд бүх төрийн үйлчлэгийг одоо бид нар бүгднийг 90% нь одоо ингээд цахим болгоё. За одоогийн байдлаар бол E-Mongolia гэдэг энэ платформ төрийн үйлчлэгээний 600 орчим үйлчлэгээ цахим болсон байгаа. Үндэсний статистикийн хорооны судалгаагаар манай улсын нийт төрхийн 96% нь гар утас, 80% нь интернет ашиглаж байна. Ирэх 5 жилд багтаад интернет хэрэглэгчдийн тоог 97% хүргэх зорилт тавьжээ. Нийтээрээ цахим үндэстэн болохын тулд бид юу хийх хэрэгтэй вэ? Харин одоо бидний анхаарах ёстой юм юу гэхээр ур чадрын асуудал байна. За одоо нөгөө компьютер интернет орчиндөө одоо мэдээлэл хайж олж чадах, за файл хоорондоо дамжуулах, за илүү одоо контент ч гэдэмүү цахим одоо файл үүсгэхдэр энэ одоо ур чадрууд нь 30, 40 зарим тохиолдолд 10 болтод ингээд буурчихдаг. Тэр ерөнхийдөө цахим одоо бодлогын хүрээнд бол бид нэр одоо хүртээмжээсээ чанарлуу одоо шилжих асуудлыг бол анхаарах хэрэгтэй болсон байна гэдэг судалгааны үр дүн гарсан байгаа. Альва улс орн дижитал шилжилт хийж чадсанаар гадны хөрөнгө оруулалт татах эерэг үзүүлэлт болдог. Ойрын хугацаанд манай улс 5G технологийн нэвтрэлтийг 70% хүргэхээр зорилт тавьсан. Үр дүнд нь цахим засаглалын олон улсын индекс 10% өсөх тооцоо байна. Зөвхөн засгийн газраас төрийн үйлчлэгийг цахимжуулж